Танд өнөөдөр мэндийг хүргэе. Бид Монгол Шведийн нийгэмлэгийн тэргүүн Ноёмөх баттай уулзаад байна. Та өнөөдрийнхөө сэтгэлийг бидэнд тоолцно. За, та бүхэнд одоо минь цэцлэгээ дэвшүүлж байна. Ингээд Шведэд ажиллаж амьдарч сурч байгаа нийт монголчууд байгаа. Энэ өдөр энэ одоо төв тал байна. Ямар нэртэй тал байлаа? Энэ одоо Сэргэл тоор гэдэг. Тийм, тоор. Энэ талбай дээр уулзсан их том талбай байна. Иргэн тоор ингээ харахад бол иргэн тоор юм юутай юм биш. Одоо нэг манахаар уулзчих чинь палаатик шиг. Тэгээд дээр одоо бас хүмүүс ингээ сууж яддаг юм байна. Тэгээд өнөрт яг энэ талбай дээр ингээ энэ монголчууд маань хоёр гэрээн бариад тэгээд энэ 40,000 монголын төлөөлөгчд ирээд ингээ монголын соёлын одоо өдрүүд бол монголын өдрүүд буюу одоо соёлын арга хэмжээгээ ингээ одоо Шведийн ард түмэн толиллуулаа, өөрийн одоо монголчуудаа толиллуулаа. Тэгээ энэ хүн арга хэмжээ ингээд одоо зохион байгуулах энэ үйл ажиллагаа маш амжилттай сайхан болж өнгөрч байна. Тэгээд үндсэндээ энэ соёлын арга хэмжээ бол 23-аас 26-ны хооронд явагдаж байгаа. А тэгээд энэ арга хэмжээний үеэр тухайлбал одоо болж байгаа арга хэмжээг үл энэ Монгол Шведийн бизнес уулзалтын арга хэмжээ байна. За энэ Монгол Шведийн эрдэмтдийн банк хурал байна. За дээр нь энэ манай соёлын одоо төлөөлөгчд урлагийн тоглолтууд явж байна. Монгол зураачийн зурсан одоо Монголын байгалыг харуулсан одоо энэ зургийн үзэсгэлэн гарч байна. Энэ зураач бол Төмөр Баатар гэдэг юм соёлын тэргүүн ажилт хүн байгаа. А дээр нь одоо энэ Монцами агентлогийн гэрэл зурагч Цэрэн Жамцын сайхан Монгол орноор гэсэн ийм зургийн үзэсгэлэн бас явагдаж байна. За мөн энэ манай энэ соёлын өдрүүдийн арга хэмжээний одоо оргил арга хэмжээ бол одоо энэ талбай дээр болж байгаа манай Монголын урлагийн тоглолт энэ одоо монголчуудын сэнгэн энэ баяр наатан байлаа. Тэгэхэд сайхан болж өнгөрч байна. Сэтгэл их огшиж байна. Одоо энэ Швед оронд тэр тусмаа энэ Скандинавийн орнууд дотор хаанх удаа зохион байгуулагдаж байгаа энэ Монголын өдрүүд арга хэмжээ. Тэгээ энэ арга хэмжээ зохион байгуулагдаж олон жил мөрөөдөж олон жил одоо бэлтгэж гэх юм уу ингэж яваад ирсэн энэ арга хэмжээ бол бас ингээд эцсийнст бол болсон л их баяртай байна. За баярлалаа. Та Монгол Шведийнхаа нийгэмлэгийг тоорч танилцуулахгүй юу? За тэгэхээр энэ хоёр талт амжилт ажиллагааны нийгэмлэг төрийн бус байгууллагууд Монголд бол үндсэндээ нэг 5,000 гаруй байдаг гэж байгаа. Хоёр талт амжилт ажиллагааны нийгэмлэгүүд бол нэгэн байдаг. Гэхдээ Монголын инх тавь найрамдлын холбооны гишүүн ийм төрийн бус байгууллагууд бол нэг 30-аад байдаг. Тэгээ 1990-ад онд одоо Монгол орнд үүссэн энэ арчилсан өөрчлөлт, арчилсан хувьсгалын явцад бол бид нар ч одоо дэлхийг нэг л цонхоор хардаг байлаа. Нөгөө социализм, коммунизм үзэл суралт баригдсан. За тэгэхээр нэг намын одоо ийм үзэл суралт баригдсан. Өөрөөр хэлбэл одоо социалист орнууд л гэсэн хэдэн орн 14 орн ч байдаг билүү. Энэ орнуудтай л харьцдаг. Тэгээ энтэй одоо харьцах тийм найрамдлын нэгтэй нийгэмлүүд ажилладаг байсан бол 90-ад оноос бол монголчууд маань жинхэнэ арчлын одоо амт шинтийг мэдэрч дэлхийн олон орны оронтой харьцах өөрөөр дэлхийг олон цонхоор харах ийм боломж үүссэн. Тэгээд энэ 90-аад онд үүсэн бий болсон тэр 30-аад нийгэмлэг байдгийн хоёр талт амтын ажиллагааны тэрний нэг нь бол одоо манай 1991 оны 2 сарын 26 зохион байгуулагдаж хурлаа хийсэн Монгол Шведийн нийгэмлэг байна. За энэ нийгэмлэгийг анх энэ гадаад харилцааны яамны ажилтнууд, за манай төр засгийн байгууллагын ажилтнууд, тэгээд энэ Швед орныг сонирхогч одоо иргэд залуучууд ийм хүмүүс ингээ 50 орчим хүн инх тайвны холбоон дээр хуралдаад тэгээд ингээ энэ байгуулж ийсэн. Тэг өнөөдөр энэ байгууллага маань 20 жил болсон байна. Тэгээд одоо энэ жил бол бас их түүхэн жил ой байгаа шүү дээ. Жил байгаа шүү дээ. Одоо Монгол улсад төрт ёсны одоо уламжлалт бий болж үүсэн бий болсон. Анхны хүннүү гүрэн бий болсны 2200 жил ёо. 2220 жил ёо. За тэгээд одоо үндэсний арчсан хөдөлгөөн өрнөс 1911 оноос ингээд тооцох юм бол 100 жил юм болж. За 2021 онд болсон ардын хувьсгалаас хувьсгалын ойн жил бол 90 жил юм болж. Гэх мэтлээ ийм бай одоо том том үйл явдлууд энэ 2011 онд тохиож байгаа. Мөн Монгол Улс нэгдсэн үндэсний байгууллагад ирсэн орсны 50 жил юм болж. За тэгээ бас энд одоо ажиод нь Монгол Шведийн нийгэмлэг байгуулсан 20 жил яваа гэх тамаа болж шít. Тэгээ энэ Монгол Шведийн нийгэмлэг хүний амьдралд бол нэг хүний амьдралын бараг 1/4 гэдэг юм энэ хугацаа өнгөрсөн байна. Тэгээ энийг анх одоо зохион байгуулад одоо миний надад даалгаад ингээд олон хүмүүс чи анх санаачилсан учраас энийг авч яа гэсэн. Өнгөрсөн хугацаанд эргээд бодоход бол маш олон хүндрэлтэй, бэрхшээлтэй ажлууд байдлууд бий бол зохиолж ирсэн байна. Одоо энэ төрлийн бус байгуулгын хувьд бол энэ санхүүгийн хувьд маш хүнд. Энийг бол дандаа одоо үүсгэл санаачлалын байгуулга учраас дандаа санхүүгийн хувьд бол өөрсдөө л олдог
эсвэл өөрөөсөө гаргах те ийм л одоо замаар явагдаж ирсэн. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол энэ Шведтэй Монгол улс бол 1964 он дипломат харилцаа тогтоосон байдаг. Тэгэхээр одоо энэ 47 жил болж байна. Тэгээ энэ хугацаанд бол хоёр талд одоо хоёр талын одоо улс төр эдийн засаг нийгмийн олон салбарт хамтарч ажилладаг. А зөвөр яг соёлын салбарт одоо манай нийгмийн одоо энэ үйл ажиллагаатай холбоотой ийм үйл явдлууд бол 1998 онд Шведийн соёлын 7 хоног болсон Улаанбаатар хотод. А өнгөрсөн 2011 онд бол Шведийн одоо Монгол Шведийн бизнес уулзалт бас. Тэгээ энэ уулзалт их том болсон. Шведээс 70 хүн оролцсон. За 98 онд болсон тэр Монголын соёлын Шведийн соёлын өдрүүдээр бол олон арга хэмжээ зохион байгуулсан. Шведийн одоо рок бок хөгжмийн хамтрууд иж тагуулсан. Шведийн уран зургийн үзэсгэлэн гарсан. За Шведийн одоо бас бизнесийн төлөөлөгчд оролцсон. Бас нэг 7 хоногийн юм үйл ажиллагаа болж исэн. Тэгээ энэ бүхэнд бол манай Монгол Шведийн нийгэмлэг идэвхтэй оролцсон. Хамтарч ажилласан Шведийн одоо өнөөдрийн байдлаар бараг Шведийн 5 одоо элчин сайдтай хамтарсан байна. Ирен Берн гэж одоо 1991 он Москвагаас хамаарч ирсэн үед нэг Карл Лотто Ирен Берн гэж хүмүүс бид нар нэг бэлэг дурсамжийн зүйлийг аваад анх очиж ирсэн. Дараа нь Монгол улсыг Бээжингээс хариуцдаг болсон. Тэгээд энэ хугацаанд Бори Лунгрен, Кейл Анл ингээд олон одоо элчин сайдуудтай хамтарч ажилласан байна. Мөн манай нийгмийн анх одоо 1991 онд байгуулагдаад Монголын Инх Тайв Найрамдлын холбооны гишүүн байгуулга болсон. За тэгээ энэ гишүүнээр бас одоо 20 жил болсон байна. Энэ хугацаанд бас Монголын Инх Тайв Найрамдлын байгууллагуудын удирдлага, гам бодол, эгдэн дарга зэрэг одоо Батчааргал, одоо өнөөдрийн цахилгаан даргад бас дөрвөн одоо энэ ерөнхийлөгчийн нүүр үзсэн байна. Энэ хугацаанд одоо Монгол Шведийн нийгмийн одоо гишүүд дэмжигчд бол идэвхтэй тэгээ тусалд дэмжсэн ийм л сайхан үйл ажиллагаанд оролцож байна да. Тэгээд энд болж байгаа энэ Монголын өдрүүд арга хэмжээг одоо дэмжсэн энэ бас компаниудыг нэрлэх нь зүйтэй гэж бодож байна. Тухайлбал Mobicom, Newcom нөхөн компаниуд байна. За мөн Монгол Шведийн нийгмийн өдөр зөвлөлийн гишүүн одоо энэ Багнуур хувьсаат компани хангамжийн хэлтсийн дарга Чэ Чулуун Бат байна. За одоо энэ үйл ажиллагааг дэмжиж одоо сэтгэл санааны болоод олон одоо талаас нь дэмжиж оролцсон энэ Монгол телевизийн хамт олон байна. Тэр Монгол телевизийн одоо энэ Jim Studio гэж байна. Гэхмэчлэн олон байгууллага хамт олон бол дэмжлээ. Тэгээд бас энэ одоо үйл ажиллагааг хамжилттай зохион байгуулахын дэлхийн монголчуудын чуулган, олон улсын байгууллага бас төрийн бас байгууллага хамтарч оролцлоо. Дээр нь энэ Монголын Инх Тайвны холбоо бас хамтарч дэмжиж оролцлоо. Гэхмэчлэн энэ бол олонний хүчээр л би бол одоо амжилттай зохион байгуулагдлаа л да. Тэгээ өөрөө чи бол мэдж байгаа шүү дээ. Одоо бид нар анхныг санаачлаад ингээд гүйж явсан одоо манай жаргал сүр ингээд одоо Шведд ажил амьдарч байсан хүн ингээд бас нэг дэмжиж анхны санаачлал гаргаж байлаа. За Шведх монголчуудын холбоо одоо энэ бол Шведх монголчуудын үндэсний холбоо болсон байна. Түүний тэргүүн Номон Эрдэнэ гэдэг энэ залуу бол их сайхан сэтгэл гаргаж зүтгэж эцэн сайдын яамтай холбоолаа. Мөн бидний би бас нэг одоо энэ хугацаанд их баярлаж яваа нэг зүйл бол бидний мөрөөдөл биелээд л байсан л да. Тэгээд энэ нэг том мөрөөдөл биесэн үгүүд энэ Шведийн Вант усад Монгол улсаас уух эцэн сайд яам өнгөрсөн 2009 оны сүүлээр байгуулагдсан явдал бол маш том одоо алхам болсон. Энд бол бид маш их талархалтай хандж байгаа. Ингээд эцэн сайд яам нэгдээс гэж хүсэн хүлээж байсан. Энэ бол нэг алхам болсон. Тэгээд энд цуугаа эцэн сайд инх мант бол маш зоригтой дэмжсэн. Хоёр ч удаа бид нар ч одоо хийх гээд оролдлоо. Өнгөрсөн оны 11 сард нь хийхээр бас төлөвлөж байсан боловч бас нэг одоо тодорхой шалтгааны улмаас хойшлоод өнөөдөр энд хийгдэж байгаадаа баяртай байна. За баярлалаа. Тэгээд бас 20 жилийн ой болж байгаа танд бас ийм олон ой давтсаж байгаа Монгол Шведийн нийгэмлэгт бас баяр хүргэе. Одоо 20 жил гэдэг бас бага хугацаа юм. Энэ хугацаанд энэ байгууллагыг авч явж ирсэн, өдөө зэрэгт авч явж ирсэн танд бас баярлалаа. Тэгэд ийм сайхан санаачлал гаргаж мөн Монголын өдрүүдийг ийм сайхан хэмжээнд хийж байгаа танд болон таныг дэмжиж байгаа дэмжсэн маш олон байгууллагад бүгдэнд нь бас баярлан талархсан илэрхийлэх зүйтэй хаа гэж бодож байна. Тэгээд энэ нэг ерэн зохион байгуулахад ямар хүндрэлтэй юм гарсан бэ? Таийн тухайгаа бас ярихгүй юу? Тэгэхээр ер нь бол энэ том арга хэмжээ. Одоо энэ бол төр засгийн хэмжээнд л хийдэг ажил шүү дээ. Ер нь бол ингээ ажиглаад байхад бол засгийн төр засгийн шугамар хийгдэж байгаа ийм соёлын том арга хэмжээ бол маш их хөрөнгө, маш их хүч зар одоо зарцуулагдаж байгаа нь харагдаж байгаа.
Тэгэн дээр бол одоо жилийн өмнөөс одоо ингээд төсөвлөж одоо төлөвлөж байдаг юм шиг байна. Тэгэхээр маш их хэмжээний зардал гардаг одоо олон хүн оролцдог ийм л арга хэмжээнд харагдаж байгаа л да. Энийн өмнө жишээлбэл Казахстанд болсон томоохон арга хэмжээг телевизээр харж байсан. Москвад зохион байгуулагдсан Монголын соёлын өдрүүдийг харж байсан. А ер нь бол нэг л юм энд хэлмээр байгаа. Төрийн бус байгууллага гэдэг нэг тийм байгууллага зохион байгуулж байгаа юм бол төр засаг онцгой анхаармаар. Энэ ажлыг одоо яг үүсгэл санаачлаар би болоод ингээд санаачлаад явж байхад бол яг энэ туслах ёстой олон байгууллага байна. Жишээлбэл Монгол Улсын Их Хурлд Монгол Шүвдийн парламентын бүлэг гэж байна. Энэ парламентын бүлэгт бол нийт 18 хүн байна. Дарга нь болохоор одоо энэ төрийн байгуулалтын байнгын хороонд дарга Жэс Сүхбаатар. За дэд тэр дарга нь болохоор зэрэг энэ одоогоор байгаль орчин хүнсгүүдэд аж ахуйн байнгын хорооны дарга Алтан гэрэл байгаа. Энэ хүмүүстэй уулзсан, албан тоо төгсөн, засгийн газрын одоо ерөнхий сайдын дэргэд байгуулагдсан энэ хэлийн чандх монголчуудтай харилцах зөвлөл гэж байна. Энэ зөвлөлд албан тоо төгсөн. За энэ зөвлөлийн дарга одоо тэр Монгол Улсын сайд Монгол Улсын засгийн газрын хэрэглэх газрын дарга Хүрэл Баатар олон тоо төгөөд бас аль туулзж байсан. За энэ одоо бүлэгт оролцсон одоо Монголын нилээд одоо томоохон бизнесмэнүүд уулзсан. Энэ дээр бол нэлийн л одоо бас гүйсэлтэй. Ер нь бол энэ дээр онцгой анхаарч өгөх ёстой юм байна. Энэ одоо монголчууд бол ийм арга хэмжээг дэмжих ёстой юм байна шүү гэдгийг би энэ бүр зориуд тэмдэглэж хэлмээр байгаа. За олон олон одоо байгууллагуудад хандсан, өсөлтүүд тавьсан. Монголчууд энийг тал бүрээсээ л хийх ёстой. За өнөөдөр яг ингэнт арга хэмжээ хийгээд ингээд зогсоод зоригтой хөрсний дараа ингээд харж байхад бол хэрвээ энээс ч одоо сайхан хийх болцоо байсан юм байна шүү. Төр засгийн оролцоо энд өгүүлгэж байна шүү гэдгийг бод би зориуд бас тэмдэглэж хэлмээр байна. Тэгээд ер нь энэ хүндрэл бэрхшээл бол нэг дард өнгөрсөн. Одоо бид нар урагшаа ажил харж амжих ёстой. Одоо урагшаа харж зорих ёстой. Энд байгаа 40,000 монгол иргэн гэж байгаа. Тэрний одоо нэг 110 монгол хүүхдгээл энэ тусанд сурж дээ бас өшөө тэр чинь бас ороагүй бүртгэдэггүй бас хүүхдүүд зөндөө байдаг юм байна. Энэ монголын иргэд энд ажиллаж амьдарч сурж байна шүү. Эх орноо санагдсан одоо их нутгаа гүөх гээд л энд ингээд бэлдээд байна шүү гэдгийг л монгол хүн болгон ойлгох ёстой. Тийм учраас энэ сайхан арга хэмжээ хөтлөөрөө дэмжих ёстой. Нөгөө талаараа энийг улам сайхан болохын төлөө анхаарах ёстой. За энэ монгол том орон. Энэ чинь Шведи гүрэн болов уу эртний одоо уламжлалтай харилцаатай байдаг юм лээ шүү дээ монголчуудтай. 19-р зууны эцсээр бол энэ Янсен гэдэг хүн бол тоосох зохиод ийм үйлдвэрлэл эрхлээд ингээ бизнес эрхэлж ирсэн байдгийн. Ларсен гүн гэдэг хүн бол энэ Монгол Хятадын банк ажилуулж байсан ба. Тэгээ энэ хүн бол богд хаанаас гүн зэрэг хүртэжсэн. За тэгээд энэ Свен Хийден гэж одоо том эрдэмтэн аялагч юм хүн Шведийн. Энэ одоо өвөр Монголын нутгаар аялаад Монголын нутгаар аялахтаа асар их юм үзэж төвхөн одоо ийм баримтуудыг үлдээсэн байна. Тэгээ энэ хүний одоо энэ үлдээсэн энэ баримтууд бол энэ Шведи Стокгольмын номын санд хадгалагддаг гэж байгаа. Тэгээ энэ хүний энэ одоо бүтээсэн төрүүлээс одоо эрдэмтэд авж ашигладаг түүхэн одоо хөгжлийн баримтууд энд тусгасан гэх мэтэл. За тэгээд одоо би түрүүн хэлсэн 1964 оны дипломат харилцаа тогтоосон байдаг. Тэгээ энэ хоёр орны энэ хамтын ажиллагаа харилцан итгэлцэл болвол энэ энгийн иргэдийн хоорондын харилцаанаас хамаардаг. Одоо энэ ардын дипломат гэж ярьдаг шүү дээ, народны дипломат. Тэгэхээр ардын дипломатын шугамаар энэ харилцааг ингэж суурнаас нь сайн явуулах юм бол хоёр орны энэ одоо улс төр эдийн засаг нийгмийн бүхэл салбарын харилцаа бол их өргөн хөгжих болцоо бий болох юм аа. Энэ ард түмний харилцаа бол их хүч шүү гэдгийг энд нэмж хэлмээр байна. Тэгээд одоо эцэст нь би цаашдын зорилтын тухаас хэдүү хэлнэ хэлий л гэж бодож байна л да. Ер нь одоо бид нар энд цайхан ажлыг эхлүүлчихтэй. Энэ Шведик монголчуудын монголчууд маань өөрсдөө бас энэ Монголынхаа хэл, түүх, соёлоо бас орхиж болохгүй. Дээр нь энд одоо ингэж одоо төрж өсөж байгаа мөн Монголоос хүрээд ирчихсэн хүүхдүүдийнхээ ирээдүйг бодох ёстой. Боловсролд нь анхаарах ёстой. Хэл, соёлоо өр хөөхтэй үлдээх ёстой. Энэ талаар энэ Монголын иргэд аягүй энд ажиллаж байгаа Монгол иргэд бол маш их анхаардаг юм байна. Санаа зовж байдаг юм байна. Тэгээд надад нь
өнгөрсөн жил энэ Финляндд Монгол улсын ерөнхийлөгчийг ажиллах үеэр энэ Швед Монголчуудын холбоо энэ тэргүүн Номон Эрдэнэ өөрийнх нь одоо тэргүүлэгчтэйг очиж уулзаад энэ ерөнхий сайдны хүсэл тавьсан хоёр хүсэл тавьсан байдаг ерөнхийлөгчд. Тэрний нэг нь энэ Монгол ном хандиулах одоо үйл ажиллагаа. Тэгээ сая одоо энэ бид нар бас эндээс тодорхой хэмжээний хөрөнгө сувлуулад Монголд хандаад тэнд одоо монголчууд бас тэр мөнгөөр нь ном аваад ингээд бид нар одоо дайж явуулсан бид нар энэ бол хамгийн чухал зүйл шүү гэж ингэж тээж ирсэн байгаа. Энийг маргааш Шведийн одоо төв номын санд хандиулах ийм арга хэмжээ болох юм байна. Энэ номыг бол энэ манай монголчууд өр хүүхдүүд энэ дотор айгүй болон хүүхдийн ном байна. Тэгэхээр энэ хүүхдүүд одоо ашиглах юм байна. Монголчууд ингээд сайхан түүхийнхаа уран зохиолынхаа номнуудыг унших юм байна. Энэ арга хэмжээ цааш нь бас үргэлжлүүлэе гэж бодож байна. Ер нь энэ болсон соёлын шинжилгээний дэд сайд Куланда энэ дээр одоо онцгой анхаарна гэдгээ намрын одоо бидний зохион байгуулалтын үйл ажиллагааны үеэр хэлж байсан. За мөн энд бас би нэг санааг бас гаргаж ирж байгаа. Улаанбаатар хот бол өнөөдөр Утаат Улаанбаатар болсон тий, Утаата Баатар болсон. Тэгэхээр энэ одоо Утааг бууруулгад Улаанбаатар хотын ногоон байгууламжийг тэлэх асуудал, өөрөөр хэлбэл цэцэрлэгжүүлэх асуудал. Энэ дээр одоо би Шведх монголчууд за цаашлуу сая энэ арга хэмжээнд энэ Лондонгоос Их Британд одоо ажиллаж амьдарч байгаа монголчуудыг төлөөс хоёр хүн ирж байна да. Тэд нар Шведх хэл соёлын төвгээд энэ хүмүүст саналаа хийсэн. Улаанбаатарыг ногооруулах, цэцэрлэгжүүлэх мод тарих үйл ажиллагаанд энэ монголчууд идэвхтэй оролцооч ээ. Сүхбаатар дүүргээс одоо бидэнд олгосон хоёр гай газар ингээд татваргүй сайхан газар олгосон. Энэ дэр мод тарих үйл одоо тийм сайхан ажлыг эхлүүлье. Нэг мод тариул энэ насны буян, хоёр мод тариул хойд насны буян гэсэн энэ сайхан үгийг одоо бид нар удирдах болгоод нэг хүн бүр эндээс нэг мод тариач. Тэнд байгаа амаатнаас одоо ахトゥ нараараа дамжуулаад тийм ээ. Тэнд байгаа модыг аваад тарих болцоог одоо бүрдүүлж өгье. Тэгвэл бас бид нар насан туршдаа нэг буян үлдэн шүү гэсэн. Нэг ийм ажлыг эхлүүлээ гэж бодож байна. За ер нь цаашдаа бол энд бас соёо Монгол Швед Швед Монголын соёлын төв гэж байгуулах гэж байгаа юм байна. Энийг бас би их сайхан ажил ажиллагаа гэж бодож байна. Мөн хамтын ажиллагааны төв гэж бас нэг ийм байгуулга байдаг юм байна. Мэд жавлаа. Тэгээд шведүүдтэй нэлээд их юм хийхээр төлөвлөсөн байна. Маргааш бид нэр тусдаа уулзна. За ер нь бол энд байгаа хоёр холбоо бол хоёулаа нийлээд үйл ажиллагаа явуулах нь зүйтэй гэж ингэж бодож байна л да. За өнөөдөр их нутгаас хансан энэ олон хүмүүст бүх юмыг ингэж танилцуулж ирсэн бүх тэр сансан сэтгэлийг нь өнөөдөр нэг удаач гэсэн ингэж төвтэйсэн та бүхэн баярлалаа. Тэгээ та бүхэн маш их олон зүйлийг сэтэж санаж хүсэж байгаа юм байна. Та бүхний энэ сайхан ариун үйлс бүтэх өөдлөн дивж бүтэх болтог бай гэсэн өрөөлийг танд тавья. Тэгээд бидний урилгыг хүлээн авсан танд баярлалаа. За баярлалаа. Тэгээд өнөөдөр энд байгаа шивэд тэгэх монголчууд үндэсний холбооны одоо вебсайт байдаг тийм ээ одоо 3w.cmong.info. За энд юунд одоо монголчууд тогтоож аваад орж явах хэрэгтэй. Тэгээ бид нар одоо ингээд ярилцах боломж үгээ хэлэх боломж олгосон та бүхэнд их баярлалаа. Та бүхэн мань энд ирүүдийн ажил хөдөлмөртэй шамдаад шивэт хэлийг бол төгс эзэмшгийн төлөө одоо бас хичээгээр мөн энд одоо англи хэлийг сурах их боломжтой. Шведүүд бол ер нь англи, франц, герман хэлээр бол чөлөөтэй яадаг. Нэг хүн бол нэг дөрвөн хэлээр ярьдаг юм байна шүү дээ. Тэгэхээр зэрэг та бүхэнд боломж байна, орчин сайхан байна, амгалан улс байна. Энэ улсад ингээ сайхан ажиллаж амьдраараа, их нутгтайгаа байн холбоотой байгаараа одоо шин шин ажлыг зохион байгуулаараа бид бүхэн оролцоход бэлэн байна. Та бүхэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэе. Нийт монголчуудаа эрүүл ингийн хүсэе. За баярлалаа танд баярлалаа танд ч гэсэн аз жаргал хамгийн сайн сохны хүсэрэе. Oh!
Монголын төмөйг чуулгын уран бүтээлч гэрлээ. Цааш тийм нэг мөртэй өндөр сүмдрэмч тэгсэрэй. Ингээд танхныг өмнө шурхан хийг дахин үрч яана. Амтчи бүдрээ. Монгол ардын уртын дуу алсын газрын зэрэгдээ. Come on.
Thank you.